Сайн байцгаана уу хүмүүсээ. Би миний нэг part болж байна. Part 1 болж байна. Тэгэхээр би сая гараад Лабубанд юу гарч исэн гэж за эхлээ энийг төлөвлөж. Ийм юм авсан. За ийм юм авсан. Зөөлхөн ийм юм авсан байгаа. Энийг авсан байхгүй юу? А би ийм юм найз За яа. Одоо би энийг ингээд идлээ штэ хүмүүс. Хөдөөнийхэн дөө ла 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 ла. Ингээд түшид. За энийг хараа, энийг хараа. За ингээд дээ. Энэ аймар газ. Энэ. За миний царай хар дөө энийг хараа явах уу дээ. За одоо лабубугаа танилцуулах ийм хайрцагтайгаа цуг байгаа. Тавьчих. За ямар гарч ирсэн гэж бодож. Нээ хувцастай гарч. Гэхдээ энд нь ийм чих мих байхгүй байгаа чинь нүх мөх тэгвэл гараа ичихгүй. Одоо ийм хөлтэй ярдал да. Энэ хөдөлтөй байлаа да. Гар нь хөдөлтөй юм болоо. Гар нь хөдөлтөй юм уу? Аа энэ дээшээ доош олд юм байна да. Одоо яаж? Энэ цанцан Тийм гоё нөмрөгтэй. Тийм юмтэй. Тийм бас хөдөлт юм байна дээшээ доошоо дээшээ доошоо гэх. За ийм хоёр юмтай боллоо. За. Тэгээ дараагийн part 2 дээр уулзъя. Түр баяртай. Пока.